Sen ben o olsun. Би ер нь Максим мэрэгч сонгосонд хамгийн их ацтай хүн гэж боддог. Амьдрал химээх их талайд олныг тэтгэж, олоолан жаргах сайхан. За би Ус аймгийн Давсмын нутагт гал нохоо жилийн зуны сарын шин дээр мэндэлсэн. Миний аав ээж бол хүний одоо хайлан болсон сайхан сэтгэлтэй, сайхан өрөө хөөрөөтэй, алсын бодлоготой, ах дүү биднийг бол их л сайхан хүн болгож өсгсөн. Аав маань одоо төвдийн бичиг өсөг сургалтлаар бас их мэрийдэг байсан. Ээж маань яг биднийг үндэлж хооллох одоо талар бүх зүйлийг хийдэг. Их гоё юм ойдаг ийм одоо хүн байсан. Хамгийн хоёр том эгч маань Салчин, Ойдлчин хүмүүс байсан. Надараачийн хоёр ах маань тракторчин, жолооч ийм ажлууд хийдэг хүмүүс байсан. Тэр өхнийг өргөлж одоо санж дурсаж явдаг. Одоо бид хоёулахнаа одоо ингээд өр хүүхдийнхээ хамт бусад ах дүүнэрийнхээ хамт амьдарч байна. Би 8 нас хүрээд Ус аймгийн Давс цумын Хөндлөнгийн сургуульд орд суралцлаа. Энэ Хөндлөнгийн сургуульд орд суралцах үед 9 настай, 10 настай, 11 настай хүүхдүүд бас сурч байсан үе. Нэг эрэгтэй багш орж ирээд за та нар өнөөдрөөс манай сургуулийн сурагч шүү. Та нар одоо сурагч боллоо. Миний нэрийг Цэрэнгийн Тултах гэдгээ. Би та нарын ангийн багшаа гэж бидэнд хэлж өгөөд за хүүхдүүд минь нааша анхаарцгаа. Энэ бол аа үсэг шүү гэж самбарт бичиж бидэнд одоо тэр их ээлдгээр даруунхан сайхнаар хандаж байсан хандлага бол одоо ч бидний нүдэнд харагдаж ямар сайхан багш байсан юм бэ гэж би бодож явдаг. Багш гэдэг чинь яасан сайхан мэрэгжил вэ гэж бодогцоор байгаад би багшийн мэрэгжил сонгосон гэж ингэж өөрийгөө боддог юм. Би багшийн сургууль төгсөөд анх 14-р сургуульд багш болж байлаа. 1964 оны 9-р сарын 1 гэдэг бол ер нь одоо анх эхлээд хичээл зааж байгаа багшийн одоо сэтгэл зүй бол үнэхээр их догдолддог юм байна лээ. Би ер нь хүүхдүүдийн өмнө яаж дуурах бол, яаж хэлэх бол, юу гэж бодох бол, хүүхдүүд маань намайг юу гэж харах бол гэх мэтээр сэтгэл догдлож нойр муутай хонсныгаа бас санддаг. Багш болсон анхны өдөр, анхны шавнар, өмнөөс ширтэх гинэн томоогүй цагаан цайлган тэр олон харц одоо ч түүний нүдэнд харагддаг. 14-р сургуульд ирэхэд багш Гүндэгма, Жагдагсүрэн, Батмөнх, Хүүхэ нарын олон сайхан багш нар ажиллаж миний анх багшийн гараагаа эхлэж байгаа надад үнэхээр их өмг төшөг болж тусалж дэмжиж байлаа. За оюун багш манай сургуульд ажил амьдралаа холбож эхэлсэний энэ хугацаанд зөвхөн багшлах, төмний хүүхдийг сургах үеийн хажуугаар тухайн цаг үед Монголын хувьсгал залуучдын эвлэн үүрийг ахлах, пенер сурагчдыг хөдөлмөр цусланд удирдах явуулах гэх мэтчилэн нийгэмдээ манлаасан, хошуучилсан, туршлагаа түгээн дэлгэрүүлсэн багш хамт олноо удирдсан юм шилдэг багш нарын нэг байсан юм аа. Оюун багшийн ажлын хос гарааны нэг нь эвлэл пенерийн ажил байлаа. Тэрээр анх багш болж 14-р сургуульд ажиллахдаа л пенерийн удирдагчаар ажиллаж байв. Түүний багшлах он жилүүдийг пенер гэдэг үггүйгээр төсөөлжүүл болно. Тэр үеийн одоо пенерийн удирдагч нарт байдаг тэр түгээмэл шинж чанар бол манай оюун багшд бий.
Тухайлбал 1967 онд манай оюун залгамжлаг 2 дугаар чуулганд бол төлөөлөгчөөр орсон л доо. 67 оны залгамж 2 дугаар чуулганд бол 1000 гэр төлөөлж оролцсон юм шүү дээ. Пионер гэдэг эх орны төлөө тангараг өргөдөг бааtruуд байлаа. Залуу үеийг халамжлан хүмүүжүүлнэ, соёлжуулна, ажил амьдралд сургана гэд энэ байгууллагын ажил тасрахгүй. Ястай л чин зүрхний дуудлагаар хүүхэд багчуудын төлөө ажилдаг шилдэг пионерийн удирдагч бол оюун багш байлаа. Пионер сурагчид бааtruудын дунд ажил зохион байгуулж байгаа тэр үйл ажиллагааг өргөжүүлэх, дэлгэрүүлэх, сурагч бааtruудад хүргэх энэ ажлыг орон даяар одоо хэлэлцэж шийдвэрээ гаргаж гүргдэг ийм одоо байгуулгын чуулган болж байгаа шүү дээ. Энэ чуулганд бид оролцож явсан. Тэр үеийн чуулган бол 7 хоног чуулсан. Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны улс төрийн төвч бүхэл бүрэлдэхүүнээр чуулганы ажиллагаанд идэвхтэй оролцож бид нарын их одоо өдөрдөж бас сэтгэлд их сайхан санагддаг. Оюун багш эвлэлийн гишүүд сурагч багш нарын идэвхийг нэгтгэж нэг зорилгод чиглүүлж чаддаг. Энтэй ч найз нөхөд болж аливаа ажлыг урагшлуулдаг их хүч байж. Тиймдээ ч 1966 оны Монголын хувьсгалт залуучуудын эмнэлийн 15 дугаар их хурл, 1967 оны Монголын пионерийн байгууллагын залгамжлагч 2 дугаар чуулганд тус тус төлөөлөгчөөр оролцож байжээ. Монх насангийн хөрөн цэцэг гэдэг хөөхд амгалангийн одоо орионы сургуулиудаас тэргүүний цэвэр үчигтнэр шалгарч 1965-аас 67 онд тэр аврага хадгалсаар ирж байсан. Хашвати Машват гэдэг хөөхд тооны хичээлд их амжилттай сайн суралцж байсан. Улмаар цагаан багшийн 1-р сургуулийн цагаан багшийн математикийн ангид орвол сургаад 1973 онд Монгол улсынхаа нэрийг дурсгсан математикийн одоо аврах сурагч болж байсан. Ийм сайхан жишээнүүд бас миний амьдралд, миний шавнарт тохиолдож байсан. Багш хүний жаргал сурагчтайгаа уулзаж учрах тэр мөч. Яг л он цаг буцаад ирсэн мэт. Багш маань дэвтэрт харандаагаар бичиж, би багшийн бичсэн дээр бэхээр дарж бичдэг байлаа. Одоо ч эмэгтэй хүнийх шиг сайхан бичгийн хэвтэй болсон доо гэж тэд ярьна. 1-р ангийн сурагчдаа ээ үсэг заахын тулд ээвэн гэрээсээ авчирч сурагчдтайгаа хувааж идэж байсан түүхийг сонсгод аливаад чин сэтгэлээсээ чармайдаг нь хэлт. Тэгээ бидний одоо ингээ хүн болох одоо ер нь амьдралын их суурь бүр бүхний анхлалыг одоо тий суурийг тавьсан хүн бол манай оюун багш гэж баддаг шүү дээ. Яг ч л одоо бидний бичиг үсэг хүртэл оюун багштай л холбоотой. Ямар гоё бичдэгэ хүүхдүүдээ гэж манай ангийнх нь тэгдэг байсан шүү дээ. Дунд ангид орсон чинь. Тэгэхээр тэр хүний сэтгэл шингэсэн нь болоод бид нар тий бүх юм яг тэгж сурсан байхгүй юу? Шилдэг тэр хүний залуу багш оюунд эцэл хүлээл гэж илүү сайн ажиллах урам зор өгсөн газар бол Баатар хот Москвагийн нэрэнд 33 дугаар сургууль. 14-р сургуульд гайгүй сайн ажилласны хувьд би 33 дугаар сургуульд урилгаар очиж ажилладаж байсан. Улсдаа ер нь одоо тэргүүн зэргийн бүлгэр жишээч тийм сайхан сургууль шүү гэж намын одоо төв хорооноос үүрэг даалгавар өгч бас Баатар хот Москвагийн нэрэмжит гэдэг сайхан цол хэрэг юм өгч тэнд сайн хүн ажиллаж сайн шавнар сургах ёстой гэсэн ийм л их айхтар өрөө даалгавар донд явж байлаа. Оюун багш итгэл хүлээлгсэн бүхний урмыг угалсангүй. Улам л ажилдаа итэвх санаачлаг гарган сайн сурагчдыг бэлтгэхэд цаг наргүй ажиллаж тэрч хэрээрийн амжилтууд ар араасаа ундарсаар байлаа. Жамби оюун багш бол ажиллаж хугацаанда бол сургуулийн амжилт чанараараа улсад нэлийн дээгүүрт орж исэн ийм багш. Тийм ч учраас олон одоо хурлуудад төлөөлөгчээр орж исэн. Тэр үчи одоо ямар нэгэн хурлын төлөөлөгч болно гэдгсэн бол одоо нэлээн одоо сайн багш нарыг одоо шүүж авдаг ийм үе байсан. 33 дугаар сургуульд ажиллаж байхдаа нэгдлчдийн 4-р их хурлд илэрхийлэлт оруулах болсон. Энэ илэрхийлэлтийг оруулахад 48 дугаар сургууль 33 дугаар сургуулийн 150 сурагчид засгийн газрын ордонд 1973 онд илэрхийлэлт оруулж ирсэн. Энэ бол бидний бас
бас тэр илэрхийлтэнд оролцож байсан пенер сурагчдын маань насандаа мартагдахгүй сайхан баяр төгөл явдлууд энэ сургууль 48 дугаар сургуулийн пенерүүдтэй холбоотой юм аа. Пенерийн үдирдэгч оролцдоггүй ямар ч ажил байхгүй байсан. Пенер үдирдэгч гэдэг бол сургуулиас гадуурх, кичээлээс гадуурх бүх ажлыг үдирдэн зохион байгуулдаг. Хүүхдийн хамт олны одоо манлайлагч, хөтч, жолоодогч, зөвлөгч, за тэдэн тусалдаг, дэмждэг одоо дотны нөхөр нь байсан. Манай оюун багш ажлыг зохион байгуулахдаа хүүхдийн нас үеийн онцлог, тэрний сэтгүйн онцлог юу вэ гэдгийг нь судалдаг. Судалсныхаа үндсэн дээр тэр хүүхдээр ажлаа зохион байгуулдаг юм. Энэгээр наваад үзвэл манай оюун багш нэгтэй сэтгэл зүйч гэж хэлж болохоор ийм хүн. 1974 он нийслэл Улаанбаатарт ажил хөдөлмөрөөрөн мандаж явсан залуу багш Хөдөөгийн суманд ажиллах боллоо. Төрсөн нутаг шиг тосоод авсан Төв аймгийн Баянцогт суманд түүний ажил амьдралын цоо шин түүх эхэлсэн. Баянцогт сумын сургууль тэмүүлж урагшилж яваа залуу багшийн мэдлэг чадвар зүтгэл сэтгэлийг шалгасан ажлын их ургаа байлаа. Баянцогтын сургуульд ажиллаж байгаа энэ сайхан хугацаа бол миний амьдралын оргил үеүүд энд өнгөрсөн гэж боддог. Оюун багш бол 74 оны намар Баянцогтын сангийн хэд очиж исэн. Одоо ер нь бидэн чинь дээд газрын томилолт тушаал заавраар л ирж ажилладаг шүү дээ. Төв аймгийн боловсролын хилцээний дарга Гаваа багш бол ер нь одоо тэр сургуульд бас нэг боломжийн Улаанбаатар хотод ажиллаж исэн хүнийг томилж ажиллуулахд гэмгүү гэж намайг бас дуудаж аваад надад бас санал өгч байсан. Тэгээ оюун багшийг пионер өдөрч болгож ажилуулсан юм байна. Сайн явах санааныхч сайн багшийн ач хавья олон хүний амьдралд хөдөлдөг. Оюун багшийн шавнар хот хөдөөгийн газар бүрт эрүүл мэнд боловсрал эдийн засгийн мэрэгчлэрээ ард олондон үйлчилж малчин, тарайланч, барилгачин, ойдолчин, мужаан гэд мэдлэг чадвараараа галалцаж явна. Баянцогт сумын сургууль Төв аймгийн хэмжээнд 3 дугаар байранд эзэлж пенерийн байгууллагын 50 жилийн ойгоор бас ажил хөдөлмөрөө хуваалцаж үнэлүүлж явсан тэр сайхан цаг үеүүд бас дурсагдан бодогдож байна. Нацаг дөржийн нэрэмжит бүлэг, хожим 81 онд Гүрэгчаагийн нэрэмжит бүлэг гэнтэргээл тэр бүхэнд бол манай оюун багшийн бэлтгэсэн бүлгүүд бол шалгарч тэр цол гэрчлэгийг авч исэн. Манай Баянцогтын чинь пенерийн бүлгэм 12 дугаар бүлгэм гэдэг байсан. Тэгээ 12 дугаар бүлгэм бол 20-30 хэдэн одоо бүлэгтэй. Одоо цэргээр бол одоо жанжи юм да. Тэр үеийн хөдөөний пенер үдирдэгч гэдэг чинь бол хэцүү шүү дээ. Хэцүү. Сум орны ажил туслана, сургуулийн ажил туслана, өөрийнхөө төлбөсөн ажиллаа хийнэ. Тэр бүгдэд бол одоо үндсэндээ ар гэрээ үр хүүхдээ хаяад явахад эмэгтэй хүнд их хэцүү юм да. Кийхгүй байх чадахгүй, хүсэл мөрөөдлөд захирагдахаас өөр арга байхгүй. Тухайн үеийн бодлого шаардлагад захирагдахаас өөр аргагүй гэж ингэж одоо ярьж байсан. Сумынхаа хөдөлмөрчтэй цог одоо бүжгэн оролцсон, лекцэн, суун, хүмүүст бас сургам хүмүүжүүлэх лекц явуулна гэх мэтээр олон нийтийн бүх ажилд оролцсон. За хавар намрын цагт бол айлуудаар явах өөрөг даалгавар өгнө бидэнд. За тэр нь ямар даалгавар байна өгтэйгээ зэрэг намар бол одоо багийн сайланд хамрагдсан уу, хэр зэрэг цагаан идэтэй болсон, хадлан хэр хэмжээгээр хадаж авсан гэх мэтэр тийм ахуй судалгааг бид нэр хийлгдэг байсан шүү дээ. Бид бол одоо багш хүн айлуудаар битгэхгүй л гэд явдаг л байсан, хэлцдэг л байсан. Ийм л ажлыг одоо бүгдийн тэр битий хэл цагдан сэргийлэхэд туслах олон нийтийн баригадын гишүүн гээд энэ ханцүүн дээр тэр үсгийг тод томруун улаан даавуун дээр цагаан өнгийн будгаар бичээ танцундаа зөөгөөд орой үдэш эргүүл хийдэг ийм одоо сургууль багш нарын төлөөлөгчд байсан. Тэрний нэг төлөөлөгч нь би. Тэгээ хүүхдүүд юу сурах вэ гэхээр ерөөсөө л хүн болох юм. Тэ
ойж идэхээ зөксөөл яла. Одоо ингээл нэг товч чандар унцлах тэр товчоо яаж чадах вэ? Тэ мэ? Гэр орон аав ээжийнхээ ажилд яаж туслах вэ? Дүү нэрээ яаж асарч хамгаалах вэ? Тэр бүхтэнд л одоо бэлддэг тийм л дэгтэй байсан үедээ. Одоо бол эвлэл пионер гэхэр зэрэг бүхний санаанд бол одооны залуучууд хүүхдүүдийн юмд бол ойтонд буухгүй. А тэр үед бол хүний хүн болгохын тулд тэр багаас нь бэлдэжсэн тийм үе шатны ажилуд байдаг. Тэрийг удирдахсэн хүн. Ингээ хүүхдүүдээ бүртгэсэн чинь инспектор маань хичээл дээр ирээгүй байнд байран суудаг хөх заамраас явдгийн. Тэгээд энэ яагаад одоо ирээгүй юм бол гэд яваад очсон чинь би одоо өмдөө урцаа хичээл дээр явж чадахгүй байна гэж. Одоо хичээл таслуул ямар хортой бас нэгэн сайн ярилцаад өөрөө бас надад өөрийнхөө сэтгэлийг нээж яриад а тэрнээс хойш 10 дугаар ингэ төгслөө тэр хүүхэд хичээлээ соцрох завсардах юм ерөөсө гараагүй 1980 оны үед бол манай сургууль 900 гаруй хүүхэдтэй байсан 3 жил дээр хичээлдэг тэгээ одоо математик монгол хэлний багш нар өглөө 6 цаг давтлага өгдөг тэгэхэд манай оюун багш бол одоо тэр километрийн цаана байгаа тэнд дүүр айлууд байсан Тэр айлуудын мар гэр болгоноор нь ороод хүүхдүүдээ дуудаад аваад явдаг. Давтлаганд нь суулгадаг. Тийм л одоо ер нь шударга ажилддаг тийм их зарчимтай багш. Ээж аваасаа хол дотор байранд ажиллаж байгаа хүүхдүүдтэй ажиллана гэдэг чинь бас өөрийнхөө одоо тэр ажиллах цагаас цаг гаргаж өөрсдөө тэр хүүхдүүдийн эцэг их юм шиг байран тав тухтай байлгах нөхцөлийг бүрдүүлэх гэж зорж ажилддаг. Том гол ажлын нэг бас байсан. Ухтаал одоо заамар руу нөхрөл руу одоо машины одоо твшин дээр өөрөө одоо ингээд сууж яваад бид нарын аав ээч дээр одоо очиж уулзаад баян цогтод одоо ингэж сурж байгаа шүү гэдгийг эцэгт мэн очиж тайлгандаг маш их одоо цаг зав зарцуулж бид нэр одоо хүн болгон хөгжүүл төлөвшүүлж байсан. Багшийн дээд сургуулийн дэрэг дээд курсуд байгуулагддаг байлаа. Тэрэнд одоо тэрэнд одоо гэр ахуйн багшийн курст явсныг санаж байна. Биологийн багшийн курст явсныг санаж байна. Монгол бичиг одоо 90-ад онд Чойл Усанжуу хайтан эхэлж явах үед Монгол бичгийн сургалтыг одоо суманд сургуультай эхлүүлж исэн хүний нэг бол оюун багш Гарцаг Өмнө. Тухайн үед чи нөгөө мэрэгсэн мэрэгжлийн одоо дээд боловсролтой хийм биологийн багш гэдэг юм уу? Яг 90 оноос нөгөө сурагчдыг Монгол бичгээр сургах ихэд яг Тэр үед жоохон завсардсан байсан учраас Монгол бичгийг мэдээд хөөхтөд заах багш хүртэл дутагдaltaй байгаа энэ нөхцлүүдэд л би тэр бүх шаардлагуудыг биелүүлж боловсролын байгууллагод хаана юу хэрэгцээтэй байна тэр газар нь хүрч ажиллаж чадсан л гэж боддог. Тэгж янз бүрээр рүү ингэж хувирч биолог руу хувирч Монгол бичг рүү хувирч чадаж байна гэдэгт нь бол ерөөсөө энэ хүн бол одоо төрмөл тийм багш болох аястай хүн юм болов. Гэтэ миний хувьд бол би их азтай шав байсан. Яагад гэвэл өвөгийнх маань багшихтай хамар хашаа байсан. Тэгээ тухайн үед багш маань хичээлийн бос цагаар дуудч намайг номоо аваад ороод ир гээд. Тэгээ багшиндаа би чи өдөржин хичээлээ заалгана. Тэгээд хичээлдээ явахдаа үсээ самнуулна. Хичээл рүүгээ цуг хамт явна, хамт ирнэ гээд өдрийн ихэнх цагийг юу багштайгаа өнгөрүүлдэг байсан. Багш өдгөө үр хөөхд ач зээгийн тойруулаад насны буян амьдралын жаргалаа мэдлэнсэн. Миний хүүхдүүд мэдлэг чадвартай дээр бусдын төлөө сайхан сэтгэлтэй яваарэ. Буян буцахтан бороо болон асгардаг гэж үр хөөхд ач зээдэн тэр цагна. Би 8 хүүхдтэй. 8 хүүхдүүд маань бүгд одоо өөрсдийнхөө боломжоор ардын олон багш нараас сурсан эрдмийнхаа ач хавьяагаар боломжийн одоо амьдарч яваа. Нэг охин маань Япон Сапоро хотод эрдмийн зэрэг хамгаалсан. За энд Монгол улсын тод мандлаа ууяч малчин хүү байна. А баян цогц сумын иргэдийн хурлын дарга нэг хүү байна. Агрономч бас нэг охин байна. За бас биеийн тамирын багш эмэгжил эзэмссэн, оюутлын эмэгжил эзэмссэн. Гэх мэтээр манай хүүхдүүд бүгд л энэ зах зээлийн үед амьдрах боломж нөхцлөөрөө дүүрэн явцгааж байгаа.
нэг гадын дөлөнд дулаацж, нэг тогооноос хоол идэж, амьдрал холбож байгаа ийм ахмадуудаа. Миний ханиуд багш мэргэжилтэй. Ийм мэргэжилтэй хүнтэй нэг гэрт амьдрах маш дулаахан, маш сайхан, сэтгэл үйг хамгийн өглөө ажилдаа шидгэн, хамгийн ороо ирдгэн. Одоо багш хүний хүүхэд ч үлгэр жишээ сайн байх хэрэгтэй гэдээ өөрсдөө ерөөхдөө хичээлээ хийгээл дүнрээ чараал ер нь тиймээс. Тэгээд манай ээж бол өөрөө бас ерөөхдөө хүүхдээ гаргаад 45 оноо тий 56 оноохон амралтыг өглөөгүй юу тэгэл хичээлээ заагаал явдаг. Тэгэл өдөр нэг цайны цагаар ирж хүлээл. Ерөөхдөө инээ маань одоо бидний бас хүн болгож өсгсөн. Би ч бас багтаа жоохон хөдөлгөöntө нэлээд сахилахгүй хүүхд байсан л та тэг хүүхд бах та. Тэгээд л одоо бас хичээлийн завсарлагаанаар янз янзын нэг юмд одоо ингээд яхад бол хамгийн түрүүнд л ээж минь дууд оюуны оюун багшийг дууд гээл ангид оруулж ирээл тэгээл бас зэмлэл үртэл байсан. Бид нарт хилээгүй үгээл шамдартай хилээл зааж сургаал ятг ээшиг заримдаа тэгж харуулс гэх юм уу гомдмоор ч юм уу тий. За хүүхдүүд бол за одоо болчихноо миний хүүхдүүд бол одоо хизээд угаасаа болно гэж бас ихэтгэл найдвар төрөө хүүхдүүд нь ч гэсэн тэрийгээ бас ухамсарлаад дандаа сургууль дээр хуралтай байдаг, ангитай ажилтай байдаг. Тань шиг багш байноу да, та даач яваа, би дээлгүй яцгаа сар болох уу гэж хөөгтүүд маань урвах өдөр байсан. Хэдийгээр завууч гэсэн ингээд цаасаар болно, наадам болно гэхээр манай аав ах нарт ингээд дээл аяхаар ерөөсөн шүнжин дөргө суугаад өдөр нөгөө ажиллаа хийгээл оройд нөгөө дээлээ ойол ингээд шинийн нэгний өглөө, наадмын өглөө ингээд шинэ дээлээ. Тэгээд тэр бүхнийг одоо давжил байлаа. Хоёрын до Монголын боловсролын удирдах ажилтны холбоог Ёсгар сүрийн тэр найдмад нар эхэлж санаачлан байгуулсан. Тэгэхэд оюун гэтэр анхны элсэгч нь байсан. Манай оюун багшууд Монголын боловсролыг шинчлэх энэ хөрсийг хийхэд үнэтэй хувь нэмэр оруулсан хүний нэг. Багш маань бид нарыг сайн хүн болоороо, зөв хүн болоороо альва зүйлийг хийхдээ дандаа чин сэтгэлээс хийж байгаараа гэж заасан. Энд сургаал нь өнөөдөр бид нарыг бас ингэж амьдрал ажил төрөл дээр амжилттай байх боломжийг бүрдүүлж байгаа гэж бодож байна. Төрлөг сургуультай газар зүйн багшаар би ажиллаж байна. Тэгээ анх бол энэ сургуульд багш маа намайг ажиллах гээд ороод ирж хахад нэг зүйл цахижсэн. А миний хувьд одоо хүүхдэд эрдэн заана гэдэг бол чи энийг заавал сурах ёстой гэж заагаад ахаасаа илүү яагаад сурах ёстой юм бэ гэдэг одоо тэр зүйлийг ухамсарлуулах ёстой гэж хэлж ирсэн. Тэгээд би одоо багштай тэр багшаахан тэр загсан захиасыг одоо үртэл санаж тэгээ биелүүлэхийг хичээж багшгаа сайн багш болохын төлөө одоо нэрийж ажилтдаг та. Манай багш чинь бол аймаг сумандаа бол маш нэр хүндтэй сайн багшаа. Сайн багшийн шавь бол та би өдөө зэрэгтээ сайхан амжилт гэж боддог. Багш ээж аав нь хөдөөнөөс ирээд надтай уулзсан. Тэгээ чи юу ямар мэрэгчлээ болый гэж бодож байна гэдэг асуухаар би тухайн үед бол мэрэгчл сонгоогүй байсан л да. Тэгэхэд багш ер нь эдийн засгийн мэрэгчл их зүгээр шүү дээ. Эдийн засагч, санхүүч, нэгтлэн бодогч чи бол чадна. Нохон чадна да чи бодож үзээрэй гэд. Тэгээл өнгөрсөн. Тэгэд би тэр хавраа яг л дөрөвдөр группээр орж нэгтлэн бодох Монгол Улсын сургуулийн эдийн засгийн сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн ангийг авсан. Энэ сайхан мэрэгчлийг эзэмшиж мэрэгчлэрээ бахархаж 30 жилийн мэрэгчлэр ажиллаж байна. Тэг ингэж бодохдоо би тухайн яг тэр цаг үед багш минь яг л ингээд амьдралын босхийг алхах тэр л цагт миний замыг, миний ирээдүйн мэрэгжлийг ижээ аавын минь сэтгэлтэй хамт ихэл зүв цагт онд шилж өгсөн юм бэ гэж ингэж бодож авдаг. Тэр сургууль номонд байхад нь ч тэдний араас одоо тэгээ сургууль ном амьдрал залгсан хаанч тэдний төлөө багшин гүдгчэнд л энэ аргагүй л нэг юм өөний төлөө төрсөн хүнийг л хилдэг болол гэж боддог шүү дээ. За миний хүү одоо ингээ баян жандгүй тэмцээс яваад ингээ сайхан трактор компанич юм болоо одоо үйд чинь тэр чи атрэ 2 дугаараа ингээд явж явах үе шүү дээ. Тэм ийм сайхан ажилт болгоо миний хүү. Гэ бана бүр гэл тэр аав ээ шүү дээ миний яриад. Ингээ намайг ийм зам руу оруулж өгсөн чи энэ багш байхгүй.
Тэгээгүй бол өөр юм руу явсан бол би өөр өнөдр ийм техник тийм сайхан алдар нэгтэй ийм сайхан явж чадахгүй шүү дээ. Багш хүний бахархал жаргал бол хэдийн шавнар маань л оногцсон, олдсон, өөрийнх нь сонирхсон ажил хөдөлмөрөө л сайн хийж яваа бол одоо тэр хамгийн дээд жаргал, хамгийн одоо аз жаргал тэндэл байгаа гэж би ингэж ойлгож баярладаг. Бүржин хороот цагаан мөргөндөө бүчи шахдаар дүн харилсан орчлинг таньхийн үүдэг нэгэ өргөлөн хүсэл нэ жигүүр урвусан үлцэг барьсан аннэг бурхан үрийг сансан миний багш та эцэг их нь оюуныг түгэж олныг жаргааж явахыг юрон оюун химэх нэрийг харилсан гэдэг. Ерөөл биелэн олж аав ээжээс заяасан нэр ард олны хүндэтгэлтэй хамт оюун багш хэмээн нэрлэгдэх болов. Оюун багш шавнараа өөрийн хүүхдээс ялгаагүй ихэн сэтгэлээр хүмүүжүүлдэг. Тимээс ч шавнарынхаа сэтгэлд үдийн нар мэт үргэлж гэрэлтэж байдаг гэж. Оюун багш одоо ч шавнараа санан дурсаж санаа тавин зовнич суун. Ёстой л хөсөг жин шиг амьдралаа хүүхдийн төлөө зориулсан хүн дээ. Оюун багш олон багш билээ.